За, бичлэг үзэх хүчин мэндийг хүргэе. Энэ удаагийн бичлэгээрээ миний нүүрнийхээ нэг талыг өргөж харуулах гэж байна гуашаагаараа. За, тэгээд хийхээсээ өмнө сайхан нүүрээ чийгшүүлээд серумээ түрхэж байна. За, өөрийн арьсны онцлогт тохирсон серум, гулсамтгай чанартай тос серум аль нь ч байж болно. За, ингээ хөмсөг маань яг ижилхэн шугаман дагаад за массажаа эхэлж өөртөө тааламжтай даралтаар ерөнхийдөө нэг 5 удаагийн давтамжтай хийхэд болно. За, түүнээс дээш 7 байсан ч болно. Ер нь даралтаа тааруулаад хийх нь чухал. За, ийм хурдан бол хийхгүй шүү. Би бичлэгээ нэлээд хурдлуулсан байгаа. За, ингээ массажаа хийгээд үснийхаа захад түгжиж өгнө. Илгээ хийснийхаа дараагаар үснийхаа захад түгжиж өгөөд за нүдний доод талд даралтаа маш зөөлөн байлга. За, энэ бичлэг хурдлуулсан учраас хурдан хүчтэй даралж байгаа юм шиг мэдрэгдэнэ шүү. За, миний арьс ерөнхийдөө аягүй эмзэг арьс учраас юм хөрөнгүүд жоох улайчих гээд байдаг. За, энэ хэсэгт маш зөөлөн дарж өгнө. За, магадгүй яг хөмсгний урд талын захад жоохон зангирал байдаг бол тэн дээрээ жоохоо чөд жоохон даралт өгөөд хойшоо даралтаа сулруулад явна шүү. За, ингээ үснийхаа захад түгжиж өгөөд одоо хамтдаа үр дүнг харцгаая. Илт.